Ямарварыг одоо жил тоглож байна. Хоёр дахь шалгалт дээр орох хэцүү байсан, бас сандралтай. Хоргойнууд хөдлөхгүй. Тэгээд хоёр дахь шалгалт дээр тоглосон хуурыг шиг тэгээ морин хөөрхөн тоглосон. За, миний морин хуур тоглохоор чамд юу нь гоё санагддаг вэ? Тэгэхгүй зүгээр л аав ээжээ сонгож өгсөн. Аав ээжээ сон. Тэгээд тоглох дуртай, тийм ээ? Дуртай. За, морин хуур тоглохыг сурч байгаа бусад хүүхдүүддээ, үеийнхээ хүүхдүүдэд юу гэж хэлмээр вэ? Зүгээр л тоглоорой. Сайн сураарай, хүүхд болгон дараа сураарай, тий. За, амжилт хүсье дүүдээ. За, баярлалаа. За, баярлалаа.